Бүгдээрээ нүдэ. Бүгдээрээ нүдэ. За, усныхаа дууг бүгдээрээ сонсоорой. За, тэгээд энэ жилийнхаа зорилгыг бодоорой. 2012 оныхаа зорилгыг бодоорой. Усныхаа чимээг сонсоорой, зорилгоо бодоорой. За, голынхаа чимээг сайн сонсоорой. За, нүдэндээ 10 жилийн дараа юу болсон байгаагаа төсөөлөөрэй. 2022 он өөрийнхөө гаднах дэлхийг хараарай. Хувцсаа хараарай. Одоо өшөө. Өөрийнхөө үсийг хараарай. За, гаднах төрхөө царайгаа хараарай. 10 жилийн дараа 2022 он. За, хэн болсон байна? Ямар мэргэжилтэй болсон байна? Ямар их мундаг зүйл хийж бүтээсэн байна? Өөрийгөө хараарай. За, амьсгаагаа сайхан аваарай. Нүдээ аясан чигээрээ. Маш гоё үнэр мэдэрч чинь. Чи маш гоё тайвширч байна. Дахиад амьсгаагаа аваарай. Аажуухан гаргаарай. Чи маш гоё тайван байдлыг мэдэрч байна. Сэтгэл санаа чинь маш сайхан амарч байна. Чи өөрөө өөртөө бүрэн дүүрэн сэтгэл хангалуун байна. Чи өөрөөрөө бахдаж байна. За, сая маш гоё сэн дээр очиж ирсэн, ариун олон сэн дээр. За, урд нь хийсэн бүх тэр дутагдaltaй муу мухай бүх зүйлүүд чинь ариллаа. Саяны гоё сэнд очоод. За, дахиад маш гоё амьсгаарай. Аваарай. Маш аажуухан амьсгалаа гаргаарай. За, чи өөрөө өөрийнхөө дотоод хүчийг мэдэрч байна. Чамд маш их хүч байна, маш их нөөц байна, маш их боломж байна. За, чи мөн маш их авьяастай. Одоо байгаа бүх зүйлдээ чи бүрэн дүүрэн сэтгэл хангалуун байна. Өнөөдрөөс эхлээд яг энэ мөчөөс эхлээд өөрийгөө улам илүү хайрлаж, бусад хүмүүсийг бүр илүү хайрлаж, өөрт байгаа бүх боломжоо ашиглах болно. За, нөгөө 10 жилийн дараах өөрийгөө дахиад нэг хараарай. Ямар хувцастай, ямар дүр төрхтэй, ямар хүн байна, ямар их баяртай байна. Чиний 10 жилийн дараах чиний өөрийн тэр дүр төрх чам руу хараад инээж гин, чам руу бас даллаж гин. За, одоо голынхоо усыг сайн сонсоорой, чимээг сайн сонсоорой. За, чиний дотор яг л энэ голтой адилхан маш гоё амар амгалан байна. За, багшийгаа 3 тоолохоор нүдээ аяархан нээгээрэй. 1 2 3. За, нүдээ аажуухан нээгээрэй. За, ихсэн. Одоо хүзүүгээ жоохон ингэ суллаад өг. Суусан чигээрээ хүзүүгээ сайхан эргүүлээд өг. Зөөлхөн эргүүлнэ шүү, хүчтэй биш. Дахиад нөгөө тийш нь. За, одоо өөрийгөө хайрлаад өөрөө өөрийгөө гоё тэвэрчих, ингээд хардаа өөрөө өөрийгөө нээх гоё тэвэрчих. Хүч өгмөөр байна уу? Ямар өөрийгөө бүр гоё хайрлаад нээх гоё тэвэрчих. За, хайртай шүү гэд хэлээрэй өөртөө. За гэсэн. За гэсэн бүгдээрээ. За. За..